Сайн байна уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. А өнөөдрийн ээлжид зөвлөгөөгөөр бид нар та бүхэнд өсвөр насны хүүхдэд үзүүлэх сэтгэл зүйн дэмжлэгийн талаар танилцуулах болно. За өсвөр нас гэдэг маань ерөнхийдөө 12-аас 18 насны хүүхдийг авч үздэг. Энэ насанд бол хүүхэд маань бие махбодын сэтгэл зүйн танин мэдэхүйн болон нийгмийн хүрээнд олон янзын өөрчлөлттэй нүүр тулгардаг юм чухал үе байгаа. А тэгэхээр энэ олон өөрчлөлтийг дагаад олон бага насны хүүхдээс одоо том хүн болох шилжилт явагддаг учраас энэ насыг одоо шилжилтийн нас гэж бас нэрлэдэг. А тэгэхээр ингээд олон шилжилт хөдөлгөө явагдхаараа яалтчгүй их бага хэмжээгээр зөрчил хямрал тулгарх нь бол түгээмэл тохиолдох зүйлээ. За тэгэхээр өсвөр насны хүүхдийн хэрвээ сэтгэл зүйн хэрэгцээ хүүхдийн маань сэтгэл зүйн онцлог юу гэдэг вэ гэдгийг хэрвээ танин мэдэж харилцаж чадах юм бол түрүүний дурдсан нөгөө асуудал, нөгөө зөрчил хямрал маань харьцангуй багаар эсвэл одоо огт илэрхгүй байх боломж бас байдаг. За тэгэхээр одоо өсвөр насны маань хүүхдийн хувьд бол үе тэнгийнхэнтэйгээ харилцах хэрэгцээ бол маш их нэмэгдсэн байдаг. Ялангуяа одоо бага насны хүүхэд бол гэр бүлийнхэнтэйгээ харилцаа илүү байдаг байсан бол нас нь яваа том болоод ирэх хэрээр хүүхэд маань нийгэмтэйгээ харилцах, орчинтойгоо харилцах байдал нэмэгдэн мөн үе тэнгийнхэнтэйгээ харилцаа бол гэр бүлээс илүү дээгүүр тавигдах хандлага ажиглагддаг. Тэгээд мөн одоо үе тэнгийнхээ хүүхдэд харилцахаас гадна үе тэнгийнхээ хүүхдүүдийн дунд хүлэн зөвшөөрөгдөх, тэр хүүхдүүдийнхээ дунд үзэл бодлоо илэрхийлэх, тэгээд бичил нийгэмдээ өөрийн гэсэн байр сууриа эзлэх зэрэг нь бол хүүхдийн хувьд бол хамгийн түрүүний одоо хэрэгцээ, сэтгэл зүйн хэрэгцээ бол болдог. Мөн одоо тэр бичил нийгэмдээ үзэл бодлоо хамгаалах, илэрхийлэхээс гадна хувийн эрх чөлөө, хувийн орон зай гэдэг зүйл маань хүүхдийн маань хувьд хамгийн чухал хэрэгцээнүүдийн нэг болсон байдаг. Өөрийн гэсэн бие даасан байдал, тэ тусгаар байдлаа хадгалах шаардлага бол өсвөр насны хүүхдүүдийн тулд гардаг. За өсвөр насны хүүхдүүдийн маань сэтгэл зүйн онцлог нь болохоор бусдыг хайрлах, өрөвдөх мөн тэднэр хайрлуулах хэрэгцээ яг бага насны хүүхдүүдийн адил бас хамгийн түрүүний одоо чухал зүйл, нэн тэргүүний чухал зүйл болдог. Мөн нэмэгдээд юу гарч ирдэг вэ гэхээр үе тэнгийнхэнтэйгээ ойр дотны харилцаа тогтоох, хайрлах, дурлах хэрэгцээнүүд бол энэ насанд шинээр бий болж тод ажиглагддаг. Өсвөр насны маань хүүхэд бие физиологийн хувьд өөрчлөгдөд, тийм ээ, бэлгийн даавар ихээр ялгараад, бэлгийн хоёр дахь шинжүүд үүсэж хөгжихийн хажуугаар өөрийнхөө одоо бие махбодын онцлогийг таньж мэдхээс гадна одоо үеийнхээ эсрэг хөлснийхаа хүүхдийг сонирхох энэ бол өөрийн өсвөр насны хүүхдийн сэтгэл зүйн онцлог байх нэ. Мөн одоо нийгэм хүмүүсийн дунд бие авч явах иргэний зан үйлийг яг энэ насандаа сурч эзэмшиж эхэлдэг. Мөн одоо тулгамдаж байгаа асуудал бол их үүсдэг шүү дээ. Олон янзын шилжилт өөрчлөлттэй холбоотойгоор тэр асуудлынхаа талаар нээлттэй ярилцаж, санал бодлоо хуваалцаж, зөвлөгөө авах хүрсэлт хэрэгцээнүүд бол өсвөр насны хүүхдэд бол их байдаг. За өсвөр насны маань хүүхдийн хувьд бол нийгэмших бол нэн тэргүүний чухал асуудал гэж ярьсан тийм ээ. Тэгэхээр одоо сүүлийн үед ковидаас олоод үе тэнгийнхэнтэйгээ харилцах, тийм ээ, анги танхимдаа танхимаар хичээллэх, одоо чөлөө цагаа нийгэмтэйгээ зөв болгосон байдлаар өнгөрөх гих мэтчлэн хэрэгцээ маань бол нэлээд хомигдсантай холбоотойгоор өсвөр насны хүүхдүүдийн маань сэтгэл зүйн хямрал бас гарах нь бол эрсдэл нэмэгдээд байгаа. Нийгэмшгүүд бол хамгийн түрүүлээд юунаас эхэлдэг вэ гэхээр би хэн бэ? Би юунд дуртай вэ? Би одоо ямар мөрөөдөлтэй хүн бэ, тэ? Эсвэл одоо би энэ гэр бүлийн хувьд ямар үүрэгтэй гişүүн бэ? Би энэ найзуудынхаа дунд ямар нэр хүндтэй, ямар байр суурь эзэлдэг вэ гэх мэтчлэн би химээх төсөөлөл эрчимтэй хөгждөг. За тэгээд өөрийнхөө би химээх одоо дүрийг, тэ, өөрийн дүрийг тодорхой хэмжээгээр бүрдүүлээд яг энэ дүрээрээ нийгмийнхаа өмнө хариуцлах үйлсийг харилцаанд орох гэх мэтчлэн чадваруудыг суралцаж энэ дадлыг эзэмшиж эхэлдэг. Мөн одоо ирээдүйн ажил мэргэжил гэр бүлтэй холбоотой мэдээллийг судлах нь гадаад дүр төрх хувцлалтандаа их анхаарал хандуулж бусдад таалагдах эрмэлзэлтэй байдаг. Мөн насан туршийн харилцаа хандлага, зам байдал, бие авч яваа байдлыг сонирхон даан дурайдаг. Одоо зөвхөн гэр бүлийн хүрээндтэй эцэг гихгүүгээр багш эсвэл одоо олны танил хүн өөрөө одоо нөгөө үлгэр дуурайл авдаг хүннийхээ одоо бие авч яваа байдал харилцаа хандлагыг даган дурайж одоо насан туршийг одоо бие авч явах байдал суралцдаг байх нэ. За мөн өсвөр насны хүүхдүүдийн маань дунд илэрдэг энэ сэтгэл зүйн хариу урвал гэдэг зүйлийг хэрвээ ойлгож мэдэж чадах юм бол өсвөр насны хүүхдтэйгээ харилцах одоо харилцаанд анхаарат харьцангуй одоо нэг асуудал зөрчилдөө үүсэхгүй байх боломжтой байдаг. Одоо жишээлх юм бол өсвөр насны хүүхдүүд маш их сэтгэл санаа докторгүй эсвэл одоо сэтгэл санаагаа маш тодор хурцаар илэрхийлдэг гих мэтчлэн одоо зүйлс их тод ажиглагддаг штэ. Тэр нь бол их хөвчлэн одоо нөгөө
амьдрал тохиолдож байгаа үйл явдалтай холбоотойгоор тий заримдаа тэр тохиолдож байгаа үйл явдлаас хэд давуусан байдлаар сэтгэл хөдлөл гаргадаг нь энэ насны сэтгэл зүйн онцлог байх нэ. Тэгэхээр одоо тэр үйл явдалтай холбоотойгоор уурлах, бухимдах, төрмөгийн авирлах, эсвэл одоо амархан баярлах, амархан гомдох, уйлах, уйтгарлах гих мэтчлэн энэ сэтгэл зүйн докторгүй байдлууд илэрхийн хажуугаар сэтгэл зүйн докторгүй байдал илрээд ирэхээр гаднах төрхүүл бас өөрчлөлт гардаг тий. Хүн одоо ингээд сандраад эсвэл одоо уурлахаараа гадаад бие авч байгаа байдал өөрчлөгдөхтэй адилхан өсвөр насны хүүхдүүдийн хувьд ч гэсэн тий энэ сэтгэл зүйн хариу урвалтай хамтдаа төрхүүлийн хариу урвал бас хамт гарч авч идэг. Одоо жишээлх юм бол идэхгүй болох дуртай зүйлээ сонирхоо болох эсвэл одоо ямар нэгэн зүйл санал болгоход тэр зүйлд дуртай байсан ч гэсэн үгүйсгэх эсвэл ямар зүйл ямарваа зүйлд асуудалтай одоо сүргээр дандаа хариулах эсвэл бүр дуугаа хураахч байд юм уу тий хинэггүй аашлах, үл оошох, зөрүүдлэх, бодлогогүй алхам хийх, тийм ээ, хаалгуудээ савах, эсвэл ямар нэгэн юм авч шидэх гих мэтчлэн одоо сэтгэл хөдлөлтэйгээ холбоотойгоор үүсдэг юм төрхүүлийн хариу урвал гардаг нь өсвөр насны хүүхдийн онцлог юм аа. Яагаад энэ гардаг вэ гэхээр нэгдүгээрт одоо төрүүний дурдсан нөгөө бэлгийн гарманууд ихээр ялгардагтай холбоотой мөн одоо шийдвэр гаргах тий сэтгэл хөдлөлөө удирдах тэр чадвар харцсангуу сул хөгжсөн байдаг учраас сэтгэл хөдлөлтөө захирагдсан сэтгэл хөдлөл төвтэй ямар нэгэн бодлогогүй үйлчлүүд хийдэг юм аа. Энэ нь болохоор яг сэтгэл өсвөр насны хүүхдийн сэтгэл зүйн онцлог байдаг аа. Аа за. Тэгээд одоо ингээд сэтгэл зүйн онцлогийг сэтгэл зүйн онцлогийг танин мэдээд тухайн одоо сэтгэл зүйн онцлогт нь тохируулж харилцахын тулд эцэг эхчүүд маань хамгийн түрүүнд хүүхдэд хүндлэл үзүүлэх хэрэгтэй. Нөгөө найз шиг харилц гэж ярьдаг тийм ээ. Тэр нь болохоор хүүхдтэйгээ одоо найр тавиад бүх юмыг зөвшөөр гэсэн үг биш. Хамгийн гол нь найзтайгаа бид нар яаж харилцдаг вүлээ? Хүндлэлтэй харилцдаг шүү дээ. За миний хүүхэд өнөөдөр хоёлаа хичээлээ хийх үү эсвэл өнөөдөр гадаа гарах уу ээжтэй ийм юм туслаад өгөх боломж байна уу гэх мэтчлэн одоо харилцах болгондоо хүндлэл үзүүлэх эсвэл одоо нэг үзэл бодол хүсэл мөрөөдлийг нь хүлээн зөвшөөрөх гэдэг бол хамгийн том хүндлэл байдаг. Мөн хүүхэдтэй холбоотой шийдвэр гаргахдаа хүүхдийнхээ үзэл бодлыг цаавалчгүй сонсох шаардлагатай. Мөн одоо чамд юу ч тохиолдсон бай аав ээж нь үргэлж чамтай хамт байна шүү гэдгийг ойлгуулах. Мөн одоо хүүхдийнхээ хувийн ойрын зайг нь өгөх хэрэгтэй. Энэ хувийн орон зай гэдэг нь болохоор сэтгэл зүй, бие махбод одоо материалын талын орон зайгаас гадна одоо нөгөө шийдвэр гаргахч байх юм уу те. Эсвэл одоо ямар нэгэн байдлыг одоо сонгох эрх чөлөөг нь олгох нь бол хүүхдийн хувийн орон зайг олгож байгаа хэрэг гэж ойлгож болно. А хувийн орон зай олгосноор эцэг эхчүүд хүсэж байгаа нөгөө хүүхэд маань хариуцлагатай хандах эсвэл одоо нөгөө бие даах гэдэг үйл ажиллагаа яг энэ үед илүү эрчимтэй хөгждөг байгаа. За мөн одоо хүүхдээ өсвөр насны хүүхдүүдийн маань хувьд үнэт зүйл нь найз нөхөд одоо тэр нөгөө нийгмийн бичил хүрээлэл болсон байдаг учраас найзалж байгаа хүүхдтэй хүүхдийн талаар одоо ярихтаа тий шүүмжлэхтэй их болгоомжтой хандах хэрэгтэй. А мөн одоо өсвөр насны хүүхдүүд маань одоо бустай харилцах хэрэгцээ их байдаг. Ялангуяа энэ ковидын үеэр яг амьдаар харилцах харилцаа их багассны холбогдлоогоор цахим орчны хэрэглээ бол нэлээдгүй ихссэн. А тэгэхээр яг цахим орчны хэрэглээнд хяналт тавихтаа хит их янахгүй, хит их мөрдөхгүй. Аль болох хүүхдээсээ зөвшөөрөл авах харилцан ярилцаж тохиролцох зам дээр одоо энэ цахим орчны хэрэглээг зохистой байдал байлгах нь илүү үр дүнтэй. Ер нь бол альва бүх зүйлд бол зохистой байдлаар хяналт тавих хэрэгтэй. Эцэг эхчүүдийн маань гаргадаг нэг сул тал бол юу гэдэг вэ гэхээр эцэг эхчүүд маань өөрснөө харж ажиглаад оюун дүгнэлт хийгээд хүүхдүүдийнхээ талаар шийдвэр гаргацдаг штеп. За одоо энэ ёстой ингэж байгаа юм байна, болохгүй юм байна. За одоо энийг биелүүлэх юм байна гэх мэтчлэн. Тэгэхээр ингэж шийдвэр гаргаад шууд тэрийгэ биелүүлэх гэдэг хяналт тавиад ирэхээр энэ маань цогсгүй хяналт тавих болж байгаа. Тэгэхээр аль болох өсвөр насныхаа хүүхдийнхээ хэрэгцээ үзэл бодлыг нь сонсоод аль болох уян хатан байдлаар хамтарч шийдвэр гаргаад харин тэр шийдвэртээ хүрч ийн үү, хэлсэн хамаандаа хүрч ийн үү гэдэг байдал дээр нь хяналт тавих юм бол энэ бол зохистой хяналт тавих байдал юм аа. За мөн одоо гэр бүлийн гишүүд, эцэг эхчүүд маань хүүхдийнхаа дуртай хөгжим, сонирхдог зүйл, мөн найзуудынхаа талаар ярилцах хэрэгтэй. Эцэг эх маань хүүхдүүдтэйгээ ярилцах хэрэгтэй гэдгийг мэдээд байдаг. Харин ярилцах болохоор хичээлээ хийсэн юм уу? Чи ирээдүйн мэргэжлээ сонгосон юм уу ч гэдэг юм уу те илүү их нөгөө үүрэг хариуцлага асуудлын талаар ярилцах гэдэг. Гэтэл хүүхдийнхаа яг дуртай зүйлийнхэн талаар ярилцахаар илүү хүүхдээ таньж мэдэх, хүлээн зөвшөөрөх боломж болцоог олгодог. Илүүд харилцааг дотн олгох болгож өгөх боломжтой болдог. За өсвөр насны хүүхэд эцэг эхтэйгээ ярилцсанаар өөрийгөө илүү том хүн болсон мэтээр илүү чухал хүмүүстээр мэдэрч чаддаг. Мөн юу хийхээ
эцэг эхчүүд маань мэдэхгүй бол өөрөөс нь хүүхдээсээ асуух хэрэгтэй. Хүүхдүүд маань өөрөө магадгүй эцэг эхээсээ илүү компьютерийн мэдлэгтэй байж болно, тэ хэлний мэдлэгтэй байж болно. Магадгүй эцэг их өөрөө өнөөдөр ямар хувц өмсөхөө мэдэхгүй байх юм бол хүүхдээсээ зөвлөгөө авах юм бол хүүхдүүд эцэг их хоёрын харилцааг бас маш сайжруулдаг арга байгаа. Мөн одоо стресс тайлах энгийн аргаар сэтгэл санаагаа тайван байлгах аргыг зааж өгөх. Ялангуяа эцэг их маань өөрөө тэр аргаа тодорхой хэмжээгээр хэрэгэлдэг бол өөрөө тэр аргаасаа хуваалцах хүүхдтэйгээ. Мөн одоо зөв хооллох, дасгал хөдөлгөөн хийх, эрт унтах зэрэг амьдралын хэм маягтд дэмжлэг үзүүлэх шаардлагатай. Эцэг эхчүүд маань одоо хүүхдээсээ за чи эрт унтаач, эсвэл хөдөлгөөн хийгээч гэх мэтчлэн шаардлага тавиад өгдөг хэдий ч гэсэн тэ хэрвээ эцэг их маань дэмжлэг үзүүлэхгүй байх юм бол эцүүр насны хүүхдүүд маань одоо нөгөө ямар нэгэн материалын байдал эсвэл одоо шийдвэр гаргах чадвар хацсангуу доогор байдаг учраас тэр болгоныг өөрөө бие даач хийхэд бол асуудал их бэрхшээл тулгардаг. Тийм болохоор энэ болгонд нь аль болох харилцан ярилцаа дэмжлэг үзүүлэх нь их чухал байдаг юм а. За хүүхдэд бол хүүхэд тийм ээ өсвөр насны хүүхэд маань бол аль болох нөгөө үнэн зөв бодтой их сурвалжаас мэдээлэл авах шаардлагатай. Одоо амьдралд шинээр одоо тулгарсан асуудлууд өсвөр насны хүүхдүүдийн дунд их гардаг учраас яалтчгүй их мэдээлэл хэрэг болдог. Тэгэхээр мэдээлэл хэрэгтэй болохоор ихэвчлэн найз нөхдөөсөө ч юм уу тийм ээ эсвэл баталгаатай их үсрээс биш мэдээлэл авах юм бол илүү их эрсдэлтэй алхам хийх магадлалтай. За мөн өөрт хэрэгцээтэй тусламж гарах юм бол ойр татныхоо хүмүүсээс тусламж авч болох юм аа. Өсвөр насны хүүхдүүд маань ихэвчлэн нөгөө хамгийн түрүүнд найз нөхдөөсөө тусламж авах гэдэг тийм ээ. Гэтэл эцэг эхээсээ тусламж хүсэх юм бол эцэг эх чинь магадгүй баярлаад надаас тусламж хүслээгээд илүү ихээр сэтгэл гаргаж туслах ийм боломжтой байдаг шүү. Мөн өөрт таалагддаг сонирхож байгаа зүйлээ хийж хөвшээрээ мөн ямар нэгэн олон зүйлийг туршилт хийх боломжтой нас юм шүү. За мөн тэмдэглэл хөтлөх бол их үр дүнтэй. Түрүүнд дурдсан нөгөө өсвөр насны хүүхэд маань маш их сэтгэл хөдлөл өндөртэй, сэтгэл хөдлөл тогтворгүй, ар араасаа янз бүрийн сэтгэл хөдлөл бодлууд ар араасаа төрдөг штеп. Тэгээ заримдаа яагаад ингэж би бухимдаад байгаа вэ гэдгийг ойлгохгүй, эсвэл яагаад гонёлаад байгаа вэ гэдгийг ойлгохгүй өнгөрчихгүй дээдэг. Тэгэхээр яг тэр үедээ магадгүй өдрийн тэмдэглэл хөтлөх юм бол дараад нь те би яг энэ юм зүйлдэл гомдсон юм байна. Би энэ зүйлдэл бухимдсан юм байна гэх мэтчлэн өөрийгөө таньж мэдэж ойлгоход их ач холбогдолтой байдаг. Мөн өөрийнхөө дотор төрж байгаа сөрөг мэдрэмжүүдийг гадагшлуулах ач холбогдолтой байдаг юм аа. За гэр бүлэрээ ажил амралтын төлөвлөгөө гаргах, төлөвлөгөөндөө өөрийнхөө сонирхол хоббиг тусгах хэрэгтэй. Ялангуяа гэр бүлэрээ ингэж хамтын ажиллагаа хийх нь гэр бүлтэйгээ илүү ойр дотно байх, илүү их тусламж дэмжлэг авахд илүү ойртох ач холбогдолтой байдаг. Мөн шаардлагатай тохиолдолд манай сэтгц эрүүл мэндийн үндэсний төвийн 1800-2000 гэдэг утас маань 24 цагаар ажилладаг. Энэ утсан дээр мэргэжлийн сэтгцийн эмч сууд учраас та бүхэн одоо асуухыг хүссэн зүйлээ асуух боломжтой байгаа.